Та бүхэнд Монгол улсад циркийн урлаг үүсч хөгжсөн, Монгол улсад циркийн анхны сургууль үүсэн байгуулагдсны 80 жилийн халуун мэндийг хүргье. Ингээд манай сургуулийн бүх төгсөгчид, манай сургууль багшижсэн эрдэмтэн багш нар Ахмад үеийнхэндээ энэ хон гал халуун мэндийг хүргэж сайн сайхан мөрийн хүсэн өрөө гэж бодож байна. Ингээд ярианыхаа эхэнд би Монголын циркийн сургуулийн түүх, анхны төгсөгчид анх ямар учир шалтгаанаар Монгол циркийн урлаг үүсч хөгжих болов гэсэн талаар та бүхэнд ярих гэж бодож байна. Монгол улсад циркийн урлаг бол зүгээр байжгаад хэн нэгэн хүний яриад хэлснээр ингээд үүсч бий болсонгүй. Олон учир шалтгааны улмаас бий болжээ гэж түүх судлаачид бичсэн байдаг. Ер нь манай циркийн урлаг бол өн эртний уламжлалтай дэлхийн олон орноо үрэлдэн тогтож ардын зан заншил соёл энэ бүх уламжлалыг дагаж ирж үүсч хөгжсөн байдаг. Үүний нэг айл Монгол орнд мөн эртний үеэс циркийн урлаг улбаатай Монгол хүний амьдрал, Монгол орны байгаль, Монгол хүний аж амьдралын ёс заншил энэ бүхэнтэй циркийн урлаг маш их холбоотой. Ингэж ардын амьдрал авах үед циркийн урлагийн элементүүд үүсч олон зуун жилийн турш бүрэлдэн тогтсон байдаг юм уламжлалтай юм аа. Ингээд 1921 онд Монгол улсад ардын хувьсгал ялж, Монгол улс тусгаар шинэ улс болж, үүний дагуу Монгол улсын төр засаг захиргаа олон шилдэг залуучуудыг гадаадын улс орнууд явуул сургасан байдаг. Үүнтэй холбогдуулаад шинэ соёл, шинэ ёс заншил, шинэ үзэл бодол энэ бүхэн Монгол оронд үүсэн бий болж хөгжсөн байд юм аа. Үүний нэгэн адилаар Монголын циркийн үндэстэн байгуулагч манай нэртэй алдартнууд бас Зөвлөлт улсын Улаануд хотод, Бурят улсын Улаануд хотод Монгол арабочийн факультет нэрлэдэг Арабфак гэж нэрлэдэг юм сургуулиуд явж суралцсан байдаг. Үүний нэгэнд бол манай циркийн үндэстэн байгуулагч гавьж хүчинжээ ардны базар энэ сургуульд анх явж суралцсан юм байдаг. Манай ардны базар багштай бол тухайн шилдэг сэхэтэн залуучууд Зэдэн бол дарга академийн ерөнхийлөгч Ширэн дугаа гэх мэтчлэн олон хүмүүс энэ Монгол Арабфак суралцсан. Энэ суралцсан хоцондоо бол биеийн тамираар маш идэвхжүүлэн оролдож сурч мэдсэн байдгийг. Ингээд 1935 онд Монголд амралтаараа ирэхдээ Монголын усгал залуучуудын өвлийн төв оргоны хажууд дэргэд уран биеийн тамирын сургууль хичээг байгуулж энэ олон тэр үеийн олон шилдэг сэхэтэн залуучууд энд оролцож анхны овоолго, анхны гимнастикийн элементүүдийг хийж, биеийн тамир, жагсаал, цуглаан ийм зүйлүүд овоолго энэ мэт элементүүдийг хийж эхэлсэн байдаг. Ингээд энэ уран биеийн тамирын сурах залуучууд маань хүн олноор цугуулсан улсын баяр, наадам, театрын тоглолт энэ бүхэн дээр очиж тоглолтоо үзүүлдэг, сайжруулдаг юм байсан. Ингээд манай Монгол улсад циркийн сургууль байгуулагдахад тухайн үеийн Зөвлөлт улсын тусламж бол маш их юм аа. 1931, 1934, 1936, 1939 онуудад Зөвлөлт улсын циркийн бригадууд Монгол улсад ирж анхныхаа тоглолтуудыг хийсэн байдаг. Ингээ Монголын ард түмэн тухайн үед бол цирк гэж гайхамшигтай урлагийн анхудаа мэрэгжлийн циркчдийн тоглолтыг анхудаа үзэж маш их шагшин гайгаж магтан биширч ингэж үзсэн маш их дуртай цирк гэж ийм агуу сайхан урлаг байдгийм байна. Ийм гайхамшигтай зүйл байдгиймээ гэж Монголын ард түмэн анхудаа үзэж харсан байдیں۔ Энэ бригадууд маань тухайн үед Монгол орны Монгол улсын төр засаг ээдрээтэй дөнгөж шин тулгар байгуулагдсан улс орн учраас янз янзын гадны нөлөө ихтэй олон үзэл бодлыг нэг зэг чиглүүлэх гэсэн төрийн намын бодлого их хүчтэй явж байсан юм уу циркийн бригадууд хөдөө орон нутагт яв тоглож олон ард түмэнд хуулаг сурталчилгаа хийж ингэж явсан байдаг. Ингээд 1939 оны хамгийн сүүлийн бригадыг Оросын ирсэн бригадын ахлагчаар бол Александр Маркянович Волошин гэж хүн ахалж ирсэн. Энэ хүн бол Зөвлөлт улсын циркийн урлагийн ахмад зүтгэлтэн алдартай зохион байгуулагч, багш сургууль мужуулагч ийм хүн байсан. За энэ үед энэ 39 оны тоглолт дууссаны дараа энэ бригад энэ ахлагчийг бол Монгол улсын тухайн Монгол улсын ерөнхий сайд Маршал Чаулсан хүлээн авч уулзсан. Энэ бригадуудын талаар энэ Зөвлөлт улсын жүжигчдийн алдартай сайхан тоглолтын талаар саналуудаа солилцож маш их шагшин гайхаж магтаж ингэж биширч манай ард түмэн бол маш их хүндэтгэлтэй хандлаа гэсэн утгатай зүйлүүдийг ярьж хүлээж авч уулзсан байдیں۔ Ингээд тухайн манай циркийн урлагийг үндэслэн байгуулалтын нэг арднаа озар гой бол
одоо айхтар тийм сэргэлэн ахваачтай хүн байсан байдаг. Энэ хүн маань одоо Александр Маркевич Волошноор дамжуулж Маршал Чоо болсон нэр Монгол улсад циркийн урлаг маш хэрэгтэй, циркийн сургууль байгуулагдах тухай, циркийн урлаг ард түмэнд ямар хэрэгтэй чухал сайхан гайхамшигтай урлаг болох талаар бол хэлж ярьж ойлгуулсан. Ингээ Маршал Чоо болсон бол энэ саналыг бол маш их таатай хүлээж авсан, маш их дэмжсэн. Ингээд ер нь Монгол улсад циркийн урлагийг, циркийн сургуулийг байгуулъя, хөгжүүлье гэсэн бодол санаа дээр нэгдээд ингээд харилцсан одоо зөвшөлтсөд ингээд Александр Маркевич Волошин Ордны газар нарыг бол одоо циркийн сургууль байгуулах төлөвлөлт энэ бүх зүйлийг хийгээд над танилцуулаач гэсэн хүсэлтийг тавьсан байдаг. Үүний дагуу манай энэ хоёр одоо зөвлөлтийн мэргэжилтийн багш бол төсөл төлөвлөгөө бүх зүйлийг хийгээд Маршал Чоолсонд бол бичгээр хургуулсан. Үүний дагуу бол 1939 оны 10 сарын 18-ны өдрийн сайдны зөвлөлийн одоо 41-р тогтоол гарч ингээд энэ одоо 1940 онд Монгол улсад циркийн сургуулийг байгуулах тухай тогтоол гарсан байдаг. Тэгээд зүйлт бод улсад бол буцчиход Александр Маркевич бол Монголд ажиллах мэргэжилтнүүдийг бэлдэх одоо тэр сурагч багш нарыг олох, бийдэх одоо гэрээ хэлцлийг хийх ажлыг хариуцсан. Монголд бол одоо энэ бүх ажлыг бол манай гавьч Ардны газаргаа бол одоо хариуцж ажилласан. Ингээд Төв орны улсын сайдны зөвлөлийн тогтоолд бол одоо 1940 оны 5 сарын 1-ээс Монгол улсад циркийн сургуулийг байгуулъя. 50 хүртэлх орон тоотойгоор байгуулъя. Ингээд зүйлт бод улсаас ирэх мэргэжилтэн багш нарыг уурих одоо тэднийг Монголд авчирч ажиллуулахаар бол гэгэрлийн тухайн үеийн гадаад явдлын болон урлагийн хэрэглэх хороонд үүрэг даалгавар өгсөн. Мөн тус сургууль байгуулахтай холбогдуулах одоо сан хүүгийн байдал, эдийн засаг, улсын төсөвт оруулахын бүх асуудал бол сангийн урлагийн хэрэглэх хороонд бол үүрэг даалгавар болгосон байдаг. Мөн одоо тус сургуулийг сургууль хичээдүүлэх, байр тамхиг бэлдэх энэ бүх ажлыг бас тухайн үеийн урлагийн хэргийг эрхлэх хороонд ингээд даалгасан юм байдаг. Ингээд Александр Маркевич буцаж зөвлөлт бод улстай очиод багш нарыг олж бэлтгэхийн бүх ажлыг хариуцж ажилласан. Энд бол одоо манай Ардны газаргаа Монголын анхны циркийн зүтгэлтэн гомбуга нацруу гэх мэт энэ хүмүүс бол одоо бас сургууль байгуулах ажлаараа төхөөлж хүмүүсийг олох, шалгах, байр олгох энэ бүх одоо аж ахуйн бүх ажлуудыг ингэж хариуцж ингэж ажиллаад хоорондоо маш олон удаа загслаар харилцсан. Аж төрөл ямар байж байгаа тухай бол Александр Маркевич олон санал зөвлөгөөнүүд ирдэг. Түүнийхэн дагуу Монголд ажлыг өдөртөн зохион байгуулсан юм байдаг юм аа. Ингээд 1940 оны одоо эхний улиралд Александр Маркевич Волошноор ахлуулсан зөвлөлтийн мэргэжилтэн багшнууд бол Монголд ирсэн. Манай талаас бол энэ байр орныг бэлдсэн, хүмүүсийг шалгасан ийм одоо олон хүүхдүүдийг бэлтгэсэн, сурах одоо анхны шалгалтуудыг авах бүртгэл зар мэдээнүүдийг явуулсан ийм үе тохиолсон. Ингээд 5 сараас ихтэй шалгалтын ажил явагдсан. Ингээд энд бол маш олон хүмүүс ирж шалгуулсан энэ олон дурсамжууд байдаг. Одоо Төв театрын арын одоо жижиг цагаан байшинд бол анхны одоо шалгалтын ажил явуулна гэсэн зарлалуудыг бол одоо хотын төв зэгүүдэд Улаанбаатарын төв зэгүүдийг олноор нь байршуулсны дагуу олон хүмүүс ирж шалгалт авсан. Энэ дээр бас одоо дээрээс урлагийн хэрэглэх хорооноос ч гэсэн зохион байгуулалтаар олон хүмүүсийг авчирч одоо театраас, залуучуудын ордноос, биеийн тамирын сургуулиудаас олон хүмүүсийг авчирч ингэ шалгуулах ажлуудыг зохион байгуулсны олон дээр маш олон 100 гаруй 150 гаруй хүн ирж шалгалтанд орсон байдаг. Ингээд олон багш нар шалгаад тэнцсэн хүмүүсийг уус шууд аваад сайдны зөвлөлийн тогтоолын дагуу 50 хүртэлх орон тоотой гэсэн тогтоолын дагуу 40 гаруй хүүхдийг бол хүүхд залуучуудыг шалгаж авсан. Хүмүүсийн насны онцлог бол өөр байжээ. Яг одоо тухайн үед бол авиас бэлтгэдэг хүмүүсийг шалгаж байсан учраас 20-аас 30 насны хооронд хүмүүс байсан. Одоо сургуулийн сурагч нарч байсан. Жишээлбэл одоо манай алдарт элевчин Хээцэн дэвшгаа бол төмрийн завд тоокорчин байсан байгаа. Манай алдарт хөгжмийн зохиолч Гончгсуулаг бол Өмнө Говь аймгаас одоо мал эмнэлгийн газраас шалгагдаж тэнцсэн байгаа. Одоо Монгол арфагийн сургуулиас бол гавьч Норцрон гот энэ сурж явахдаа шалгуулсан байгаа. 10 жилийн сургуулиас одоо Даян,
гэх мэтийн олон хүмүүс шалгуулж тэнцсэн. Манай алдартай айллагч Данзунгоо бол одоо жолооч хүн байсан. Алх голын дайнд оролцоод дөнгөж цэргээс буцаж ирсэн жолооч хүн шалгуулад ингээд айллагч болохоор тэнцсэн. Гэх мэтийн маш олон янз янзын ажил мэргэжлийн хүмүүс ингээд шалгагдаж тэнцсэн юм байдаг. Ингээд шалгаад тэнцсэн хүмүүсээ эрүүл мэндийн үзлэгт оруулсан. Эрүүл мэндийн үзлэгт оруулахдаа бас нэлээд хэдэн хүмүүс хасагтаад ингээд нэг 40 гаруй 50 тонны залуучуудыг бүрдөө хүүхд залуучуудыг бүрдүүлж яваад ангидын циркийг ингээд бүрэлдүүлсэн төвхтэй. Ингээд циркийг бол 5 сарын одоо 1-нд нээх гэсэн юундаа цаг хугацаанд бол араа амжаагүй байдаг. Ингээд 1940 оны 8 сарын 12-ны өдөр одоо циркийн сургуулийн нээлт болсон. Энэ төвхт нээлт нь циркийн сургуулийн анхны захирал бол манай циркийн урлагийн анхны зүтгэлтэн одоо гомб анхны захирал Арднаа Озроо бол циркийн сургуулийн уран сайхны удирдагч. Александр Маркянович Волошин бол одоо ахлах одоо зөвлөх багш ахлах мэргэжилтэн гэсэн ийм хүмүүс одоо сургуулийн нээлтэнд үгүй сургуулаа нээгээд ингээд хичээл нэхэлсэн байдаг. Ингээд энэ нээлт 8 сарын 2-нд сургуулаа нээгээд энд бол циркийн түүхийн хичээлийг бол Арднаа Озроо өөрөө зааж ирсэн байгаа. Монголын түүхийн ажлыг бол Ядам Сүрэн гэж багш зааж ирсэн байгаа. Ингээд гимнастикийн хичээлийг бол Захарин гэж орос мэргэжилтэн, өсвөрлөлтийн хичээлийг бол Маслюков гэж орос мэргэжилтэн, хөгжмийн хичээл, хөгжмийн одоо оркестр бүрдүүлэх ажлыг бол зөвлөлт улсаас урьдчилж ирсэн алдартай хөгжмийн зохиолч Галперин гэж удирдах явуулсан байгаа. Элэг ухааны хичээлийг бол Павловский гэж хүн зааж ирсэн байгаа юм. Тэнцвэр хичээлийг бол Александр Маркянович Волошны гэргээ Шкунова гэж мэргэжилтэн, амтэн сургалтын хичээлийг бол Чивов гэж алдартай мэргэжилтнүүд ингэж зааж эхэлсэн байдгийн. Ингээд хичээлийн хөтөлбөр хараамыг бол бүтэн 1 жилийн дотор хугацаанд хийж бэлдэж дуусгах гэсэн одоо маш шахуу төлөвлөгөөтэй. Ингээд ерөнхий эрдмийн хичээлийг 550 цагаар, мэргэжлийн хичээлийг 550 цагаар, ингээд бие даалт болон биеийн дасгал тийм номеруудын сургалтыг бол бас 653 ингээд цагаар, ингээд нийт 1650 хичээлийн цагийн шахуу төлөвлөгөөтэй ингээд хичээлийн ажиллагаа бол эхэлсэн байдаг юм аа. Ингээд манай залуучууд циркэ байгуулээд циркийн одоо анхны жүжигчд бол гэсэн маш халуун хүсэл эрмэлзэлтэй, маш идэвхтэй сургуультай, мөн зөвлөлт улсаас урьдчилж ирсэн маш шилдэг мэргэжилтэн багш нар хичээл заагаад ингээд эхний хагас жил болсон. Хагас жилийн болоод ингээд сургууль хийгээд эхлэхдээ бол одоо байрны асуудал, циркийн одоо урлагт бол тусгай өөрийн зориултын бас байр байх хэрэгтэй, өндөртэй, өргөнтэй одоо зориултын стандарт хангасан байр учраас сургуулийн байр бол гологдоод ингээд ихсэн учраас одоо зүүн хүрээний нэг цогчин дугныг одоо дарихын цогчин дугны бурхтыг бол зөөж гаргаад циркийн зориултаа одоо сургууль хийхэд болцоотой байр болгож өөрчлөөд энэ бол тухайд манай циркийн хөгжимд одоо элсэн шалгалт өгөө тэнцсэн байсан. Одоогоор бол ардын жишин төрийн шалгалт Навха Цэрэнгуан зураг төслөөр Навха Цэрэнгуан тэгэхэд тэр үед бол Герман улсад гүүрийн инженери анги төгсөөд ирсэн байсан учраас Навха Цэрэнгуан зураг төслөөр тэр дугны барилгыг бол дарихын цогчин дугны барилгыг циркийн зориултад зас жанзалсан байдаг. Ингээд Навха Цэрэнгуан багшийн зураг төслөөр янзлаад тухайн үеийн сонирхолж хэлэхэд тухайн үеийн 377 мянган төгрөгийн одоо төсөв санхүүжилтийг баталж өгөөд ингээд циркийн сургууль хийхэд зориултын болгож зас жанзалсан байгаа тэр дугны барилгыг. За ингээд ийм барилгатай өөрийн гэсэн сургуулийн мэргэжлийн хичээл хийх барилгатай басаар хүүхдүүдийн сургууль хийх болцоо маш өргөн дэлгэр болсон. Ингээд ер нь 2 дугаар хагасаас ер нь юу яа 41 оны эхний 1-р үлэгт бол одоо энэ төгсөлтийн арга хэмжээнд бэлдээ. Одоо ер нь энэ жил бол юу яа усуулсгалаа 20 жилийн агаар одоо циркийн нээлтийг хийе гэсэн ийм шийдвэрт хүрцгээгээд маш эрчимтэй сургууль хийж эхэлсэн байдаг. Ингээд 1941 оны 5 дугаар сард бол ерөнхийдөө бол номерууд бол бэлэн болж эхэлсэн. Одоо маш шахуу хэмжээнд одоо ингээд эргээд бодож байхад бол ганцхан жилийн дотор циркийн одоо урлагийн одоо мэргэжлийн боловсон хүчин жүжигчдийг бэлдэнэ гэдэг бол тухайн үед жүжигчдээс одоо сурагчдаас багш нараас тэр одоо маш их олон цагийн шоргуу хөдөлмөр маш эрчимтэй хичээл зүтгэлийг бол шаардсан мэт. Үүний үр дүнд бол одоо анхны номерууд 5 сарын гэхэд одоо бэлэн болж эхэлсэн. Ийм учраас нэг дээш нь одоо Монголын дэвсгэл намын төвөрөө
одоо соёл урлагийн хэрэглэх одоо хороонд мэдэгдээд хүрээлэн мэдэгдээд одоо энэ номеруудын үзлэг шалгалтад явагдаад ингээд дээрээс ирсэн хүмүүс бол энийг бол маш таатайгаар хүлээж авсан, сайшаасан одоо энэ тоглоход бэлэн болсон байна. Ингээд манай төр засгаас бол яарамгийн талбайд одоо анхны задгай цирк хэлбэртэй, амфи театр хэлбэртэй циркийн зориултын барилга барих ажилд орсон. Төр засгаас бол маш их дэмжсэн. Ингээд 1941 оны 3 сараас яарамгийн талбайд наадам хийдэг талбайд циркийн зориултаа барилга барих ажил эхэлсэн байна. Ингээд 7 сар ихэд ашиглалтанд оруулсан энэ барилгыг. Тэгэхээр одоо ямар их нүсэр хөдөлмөрийг, ямар их нүсэр барилга байгуулагч тийм богино хугацаанд маш чанартай барьж ашиглалтанд оруулах гэдэг одоо эргээд бодоход бол маш гайхамшигтай санагдж байдаг. Циркийн урлагийг бий болгох, циркийн урлагийг ард түмэндээ үзүүлэхийн тулд манай төр засгаас маш одоо анхаарал халамж маш их одоо бодиттой ийм анхаарал тавьж ирсний хүчинд бол 7 сар ихэд тэр барилга бол ашиглалтанд орсон байдаг. Ингээд 1941 оны 7 сарын 10-нд орой 18 цаг ихэд манай анхны төгсөгчд, циркийн анхны төгсөгч бол тоглолтоо тэр барилгатаа эхэлсэн. Энд бол одоо төр засгийн бүх удирдлагууд маршал шоу болсон, Зэдэн Болдар, Янжмаага, Бомцэнд одоо зөвлөхөд тусаас манай улс одоо ажиллаж байсан Элчин сайд Иванов гэх мэт төр засгийн бүх одоо хүмүүс одоо суудлаа ажиллаад ингээд манай тоглолтын ажиллагаа маш ёслол төгөлдөр сайхан эхэлсэн. Одоо энэ тоглолтоос эхлэхээс өмнө онгоцоор одоо манай циркчдээс одоо халуун баярыг хүргэсэн, ард түмэндээ хардсан мэнчлэг бол онгоцоор ингээд тарааж яармгийн талбайд өрөө дээрээс нь онгоцоор ингээд цацаж ард түмэнд тэр маш сонирхон уншиж үзэж ингээд циркийн анхны тоглолт маш сүр жавхлантай эхэлсэн байд юм аа. Одоо энэ тоглолтыг хийхэд бол өөрийн байр хэрэгтэй, жүжигчд хэрэгтэй, жүжигчд хувцас өмссөн байх ёстой, хөгжим зохиолыг бичсэн багтаа цогцоор анхны параметр ингээд сонирхуулж ярихад бол манай анхны бүх одоо номеруудын чимэгэл болсон хөгжмүүдийг одоо зөвлөлтөөлөөс өргөж ирсэн Самсон Семенович Галперн гэж алдартай хөгжмийн зохиол бүх хөгжмийн найруулга хөгжмүүдийг бичсэн байдаг. Энэ хөгжмүүдийг тоглох бас хүмүүс хэрэгтэй шүү дээ. Тэгэхээр энэ оркестрыг бол циркийн анхны дагшаа найрал хөдөм жаз оркестрыг бол одоо бас 1 жилийн дотор ингэж бүрэлдэж бий болгосон. Энд бол бас одоо манай Монголын төр засгаас маш их анхаарал халамжийг тавьсан. Олон шилдэг авиаслыгийн залуучуудыг бол хөгжмийн энэ хамтлагт авчирч сургууль гэж тоглуулсан. Энэ голцоо одоо цэргийн ангиуд одоо байдаг. Цэргийн ангиудын хөгжимчдөөс авчирч тоглуулсан байдаг. Энд бол одоо жишээлхэд нисхийн дивизээс бол одоо манай циркийн оркестрыг олон жил удирдсан. Манай Монгол Улсын урлагийн удирдсан одоо давга сургаа бол анх ирж энд тоглосон байдаг. Өмнө сонч сумлаагаа ирсэн байдаг. Одоо цогцлмаагаа дардын төрийн санал төлөвийн утас цогцлмаагаа бол манай оркестрт саксофон тоглож анх эхэлж ирсэн байдаг. Мөн мөр дөржгойд манай оркестрт одоо тоглож ирсэн. Намхаа зэрэг манай оркестрт хийл хөгжим тоглож ирсэн. Гэх мэтчлэн одоо маш олон шилдэг залуучууд нь манай анхны циркийн дагшаа найрал хөгжмийг бүрдүүлсэн. Энэ дундаас хожмын одоо манай улсын хөгжмийн алдар суутай одоо хөдөлмөрийн одоо төрийн шагналтууд ардын жүжигчдүүд манай хөгжмийн оркестраас анхны дагшаа найрал хөгжим жаз оркестр төрөн гарсан байт юм. Ингээд циркийн анхны тоглолтын одоо тоног төхөөрөмжийг бол чипа гэж одоо хүний одоо алдартай дархан уран бүтээлч хүний удирдлагын доор манай театрын хажуудах одоо уран бүтээл одоо мастерскад бас хийсэн зөвлөлтөд улсад аваач захиалга бас хийж ирсэн юм байдаг. Манай сурагчдын анхны төгсөлтийн сурагчдын хувцс тоглолтын хувцсыг бол одоо галлон гэж тухайн үед манай Монгол улсын судар хүчгийн хүрээлэн анхны одоо энэ эрдмийн хүрээлэнд ажиллаж байсан зөвлөлтөд улсын мэрэгчлэлтэн юм хүний удирдлагын доор усны гудамжид одоо яригдаад байдаг. Энэ гудамжинд одоо тийм ойдлын тасаг нээгээд тэнд 11 хүний бэлтгэн тийм олон одоо ойдлчдыг шилдэг ойдлчдыг цуглуулж одоо ойсон. Зураг төслийн бол одоо манай дөрөв дээр ажиллаж байсан элбийн багш байсан Павловский гэж хүний зураг төслөө манай жүжигчдийн одоо анхны төсөлтийн жүжигчдийн хувцсыг урлсан. Ийм түүхтэй. Мөн тоглолтын эхлэл паралог одоо эхлэлний парад гаралтын хэсэг тоглолтын найруулгын одоо зохиолыг бол Волошин багш тэгээд ордны зургаа энэ хамтарч ингэж бичсэн. Ингээд тоглолт бол маш сүрлэг эхэлсэн. Одоо тухайн үед одоо
олон циркийн парад манай циркийн манайд циркийн парад орж ирдэг. Циркийн парадууд яваад дуусны дараа манай циркийн үндэслэн байгуулагч одоо ордны хозоргоо өөрийн одоо орхон гэж нэртэй шарамона морио унж төрийн далбаагаа мандуулан манежнда тойр давхиж гарч ирж ингээд маш ёслол төгөл дээр тоглолтыг эхлүүлсэн байдаг. Ингээд тоглолтын дараа парад гарч ирнэ, олон жүжигч бүгдээрээ гарч ирнэ. Үүний дараа хамгийн ихний номер бол одоо манай тухайн алдартай одоо манай Цэндэж багш дайрж байгаа гэвтэн 5 эмэгтэй агаарын насны номер манай анхны тоглолт эхэлсэн байдаг. Энэ бол одоо үзэгчдэд маш одоо тухайн үеийн манай үзэгчд анх удаа Монгол өөрийн орны циркийн үндэсний циркийн өөрийн орны циркийн урлагийн жүжигчдийн тоглолтыг анх удаа маш их шагшин гайхсан, маш их биширсэн, шүтсэн одоо хүн гэдэг амтан ийм гайхамшигтай монголчууд маань ийм гайхамшигтай урлагийг бас хийж чаддсан байна. Одоо маш их шагшиж битсэн энэ одоо дурсамжууд маш их байдаг. Одоо өдөрт 4 тоглоод хахад зэрэгтэл нь одоо ингээл байн эргэж орж ирээл билет аваад ороод үзээд идэг гэж манай ахмад жүжигч манай багшаа ярьдیں۔ Өглөө өөрийн 4 цаг болт одоо тоглолт хийгээд ахт бол үзэгчд нь бол үзээл байсан гэдэг. Ерөөсөн маш их сонирхож байсан гэж манай ахмад багш одоо бидний багш нар алдартнууд гэж ярьдیں۔ Ингэж Монгол улсад циркийн маань анхны сургууль байгуулагдсан, анхны тоглолтоо ингэж хийсэн ийм түүхтэй. Энэ сургууль байгуулагдахад бол одоо манай одоо залуучууд манай монгол залуучууд ямар их авьяастай байсан ингээд ямар их авьяастай юмыг сурах ямар их одоо нөр хөдөлмөрч хичээнгүй байдаг нь одоо харагдаж идэв. Манай зөвлөлтийн олгоо тусаас урж ирсэн мэрэгжлийн багштай маш их гайхамшигтай бас одоо тусалцаа дэмжлэг хөдөлмөр. Үүн дээр одоо манай төр засгаас циркийн урлагийг байгуулахад маш их анхаарал халамж тавьсны үр дүн гэж бид нар үздэг. Одоо 1 жилийн хугацаанд энэ олон номеруудыг ингэж бэлдэнэ. Ер нь сонирхолтой хэлэхэд бол 25 одоо янз бүрийн номер одоо 2 аттракционоос бүрдсэн программыг бол 1 жилийн хугацаанд босгоод бий болгоцсон байдээ шүү. Тэгээд энэ бол яг одоо хов хоосон хөрсөн дээр бол энэ бий болоогүй л дээ. Энэ биеийн тамирын сургууль одоо анхны уран биеийн тамирын сургууль байгуулагдсан. Энэ дээр ажиллаж байсан. 1936 онд бас манай төр засаг бол бодлогоор манай циркийн урлагийн анхдагч нар болох Ардны Хозор гомбуга нацаг багш нарыг бол зөвлөлт болсон циркийн сургууль Москва хотод циркийн сургуульд явуулаад 2 жил сургаж одоо анхны болгосон хүчнүүдээ бол зууд бэлдэж авсан байдаг. Энэ хүмүүс ирээд манай төв театрын хажууд бол циркийн анги байгуулсан. Циркийн анги хажууд байгуулахад нь бол одоо мэрэгжилтэй дуртай юм авьяастай залуучууд сонгоод бас тэнд анхны одоо циркийн програмыг төв театрын жүжигчтэй хамтран бэлдэж байсан. Энэ болгон тус болсон. Дээр нь одоо манай Монголын ард түмэн бол түрүүн би дээр ярьсан зөвлөлт улсаас үргэлжлүүлсэн циркийн одоо мэрэгжлийн жүжигчдийн тоглолтыг бол 30-аад оны дундор 4 удаа үзсэн байсан. Циркэд бол маш дур сонирхолтой байсан. Дээр нь одоо Ардны Хозоргоо зөвлөлт улсаас үргэлжлүүлсэн волошин мэрэгжилтэй дээр бол одоо маршал чоолсны циркийн урлагийн гайхамшигын талаар маш их сайн ойлгуулж, ерөнхий сайдд маш сайн ойлгуулж, энийг одоо ерөнхий сайд чоолсон, маршал чоолсон маш таатайгаар хүлээн авч дэмжиж энэ тал дээр бас шууд асар их дэмжлэг үзүүлсний өршөнд болоод асар богино хугацаанд манай циркийн сургууль байгуулагдаж одоо циркийн энэ гайхамшигтай урлагийн цирк гэж нь одоо маш гайхамшигтай урлагийн Монголын одоо ард түмэнд таниулсан манайд өөрийн үндэсний циркийн одоо жүжигчдийг бий болгосон ийм түүхтэй байдаг. Ингээд жүжигчд маань төгсөөд анхны тоглолтын яармын талбайд анхны чатад өөрийн одоо тэр мэрэгжлийн одоо тоглолтоо хийгээд энэ тоглолт үзэгчдүүд болон одоо төр засаг ард түмэнд маш их таалагдсан учраас ер нь Монгол цирк байгуулъя гэсэн ийм сайдны зөвлөлийн ийм шийдвэр тогтоол гарсан байдаг. Ингээд 1941 онд 7 сарын 25-ны өдрийн сайд нарын зөвлөлийн 94 дугаар тогтоолоор одоо циркийн сургуулийг одоо төгсөөд энэ маш амжилттай болсон учраас Монгол циркийг байгуулъя гэсэн тогтоол гарсан байдаг. Монгол циркийг нэрлсэн байдаг. Энийг бол одоо Монгол циркийн бас эмблемийг баталж одоо морь цорайлгоо тоглуулж байгаа юм. Эмблемийг одоо манай циркийн үндэстэн байгуулалтын нэг Ардны Хозоргоо зурсан байдаг. Энэ эмблемийг батлаад Монгол цирк гэсэн нэр өгөөд ингээд сайдны зөвлөлийн тогтоолоор Монгол цирк ингээд байгуулсан түүхтэй юм аа. Монгол улсын цирк үүнээс хойш бол олон шилдэг уран бүтээлчдийг одоо төрүүлж манай циркийн
сургууль маань үүнээс хойш одоо 22 төгсөлтийг хүлээн аваад байна. 22 төгсөлт одоо энэ 2020 онд бол 23 дахь төгсөлтөө хий. Энэ хооронд бол одоо дэлхийд алдарч байгаа мандуулсан олон улс Монгол улсынхаа нэрийг одоо мандуулсан олон 100 одоо 600 гаруй шилдэг уран бүтээлчдийг төрүүлэн гаргасан юм төвхтэй сургууль байна. Манай Монголын циркчд уран бүтээлчд бол энэ маршал чоолсон, хорлоогийн чоолсон гэж хүнд маш их баярлаж талархаж явах учиртай гэж би бодд юм аа. Яагаад гэвэл тухайн ерөнхий сайдын ажил хийж байсан намын тууранд хэрэгүүлэгч хүн байсан ийм хүн штэ. Тэгээд ер нь 30-од оны дундуур болсон Монгол Ардын хувьсгалтай 10 дугаар их хуралд бол манай Монгол улсын тулгуур хөгжиж байгаа циркийн урлагийг улам хөгжүүлэх, циркийн сургууль байгуулах зорилтыг бол намын бодлого дэвшүүлэн оруулалт тавьж одоо намын зорилт болгож өгсөн хүний нэг бол маршал чоолсон байдаг. Ингээд маршал чоолсонгийн шууд удирдлагаар ерөнхий сайдын шууд удирдлагын дор циркэд Монгол улс циркийн урлагийг хөгжүүлэх, циркийн урлагийг бий болгох, циркийн сургуулийг байгуулах энэ бүх нүсэр төвөгтэй энэ бүх ажиллагаануудыг бол шууд удирдлагын дор одоо сайдрын зөвлөлийн одоо гишүүдийн шууд удирдлагын дор ерөнхий сайдын шууд удирдлагын дор ингэж явагдаж энэ нүсэр төвөгтэй энэ том урлагийн одоо энэ бүх барилга байгууламж, жүжигчид, уран бүтээлчид, хөгжимчид энэ бүгдийг бэлдэх энэ нүсэр том энэ нарийн чимэглэл энэ ажлуудыг бол хийгдсэнд бол манай циркчд бол баярлаж талархаж авах учиртай гэж би боддог. Одоо бас манай Монголын циркийн одоо ахмад зүтгэлтнүүд энэ гомбогоо бол тухайн үед бол анхны циркийн сургуулийн анхны захирал мөн анх байгуулагдсан Монгол циркийн анхны дарга энэ одоо энэ нүсрийн ажлыг зохион байгуулах арын ажлыг бүгдийг хийх энэ ажлыг бол гомбоо бол маш өндөр чадвартай биелүүлсэн. Манай Ардны озургоо бол одоо жүжигчдийг бэлдэх, хичээл заах, нарийн мэргэжил сурах энэ бүх ажлыг бол зохион байгуулж ажилласан. Ийм төвхтэй. Түрүүн би ярьсан одоо анхны Москва хотод 1936-аас 38 онод нацаг багш Омбгоо Ардны озургоо сургасан. Энэ бол тухайн үед бол одоо дэлхий дээр ер нь хамгийн анхны циркийн сургууль, мэргэжлийн циркийн сургууль зөвлөгөөд улс Москва хотод 20 оног байгуулагдсан. Энэ алдартай сургууль бол Монгол улс бодлогоор 3 мэргэжилтний явал сургууль анхны циркийн одоо мэргэжлийн боловсруулалтыг бэлтгэж ирсэн. Энэ 3 бол тухайн үед сайн номеруудтай ирсэн. Энэ номеруудээр үндэслээд бол театрын хажууд бол улсын төв театрын хажууд бол циркийн анги байгуулагдсан. Энэ бүх үндэс суурин дээр Монгол улсад циркийн сургууль байгуулагдсан юм аа. Энэ бүх үндэс суурин дээр Монгол улсад энэ циркийн урлаг хөгжсөн гэдгийг бол хэлж ярих нь дурдах зүйтэй. Үүн дээр бол зүүдлүүд улсын тусламж, зүүдлүүд улсаас урьж ирсэн мэргэжлийн багш нарын одоо маш өндөр ур чадвартай мэргэжлийн багш нарын одоо шаргуу хөдөлмөр гайхамшигтай одоо сургууль заасан энэ асуудлаас энэ одоо байдлаар манай Монгол улс циркийн урлаг хөгжсөн. Циркийн одоо зөвлөгөөт улсаас 7 мэргэжилтэн багш урьж ирсэн байдаг. Давтаж хэлгээд одоо Александр Маркианш болоошин бол ахлах багш одоо мэргэжилтүүдийг удирдах ахалж ирсэн. Шкунова гэж одоо эмэгтэй бол болоошин багшийн одоо гэр бүлийн хүн. Монголын эмэгтэй жүжигчдийг бэлдэх Монголд анхны уран нугалтын элемент төрөөгүүдийг зааж сурах. Ер нь эмэгтэй жүжигчин ямар байх ёстой, нүүр будгаа яаж хийх ёстой юм, ариун цэвэр одоо гоо менежмент бие яаж явж явах юм, ямар соёлтой байх ёстой. Энэ бүх нарийн ажлууд өнө Шкунова гэж хүн бол манай эмэгтэй жүжигчдүүд, манай эмэгтэй анхны сурагчдууд зааж сургасан. Одоо ийм алдартай гавьяатай юм хүн одоо энийг бол маш хүндэж явах учиртай. Тэгээд өсөлтийн багш Сахарын гимназиум Маслюков байна. Одоо амтны сургуулийн багш Чивов байна. Элб ухааны багш Павловский байна. Одоо манай Монгол улс анхны дагшаа найрал хөгжим жаз оркестрийг бий болгосон цоошин одоо хөгжимийн урлагт цоошин юм хуудсыг нэмж өгсөн одоо Галперин багш байна. Одоо энэ бүх алдартай, энэ бүх гайхамшигтай хүмүүсийг бол дурсахгүй байх ангарах байхгүй маа. Энэ бүх гайхамшигтай хүмүүсийн ач буйнаар энэ бүх хүмүүсийн одоо хичээл зүтгэлээр Монгол улсны цирк гэж одоо гайхамшигтай урлагийн нэг төрөл үүсэн бий болсон ийм төвхтэй юм аа. За миний хувьд бол би өөрөө 1972 онд одоо Монгол улсын гавьж Ардны газрын циркийн сургууль шалгуулад ингээд тэнцээд циркийн сургуульд орж суралцсан ийм хүн. Одоо циркийн сургуульд 4 жил суралцаад 1976 онд одоо 11 үлээ циркийн сургуулийг төгсөж байлаа.
циркийн сургуулийг төгсөхдөө бол одоо мөрөн дээр акробат, шидэлтэй акробат, шидэх тэнцвэр гэсэн юм намрууд уран бүтээлээ хийж одоо шарав дорж багш, Монгол Улсын гавь жүжигчин, дорж багш нарынхаа удирдлаганд ор энэ намруудыг бүтээж хийж ингээд сургууль төгссөн. Ингээд тухайн үед бол Монгол улсын цирк гэж байгаа ч одоо улсын цирк шинэ байрандаа орцсон сайхан шинэ байртай бид нар бол хазтай улсын циркт маань тухайн үеийн одоо Монголын циркийн анхны төгсөгч нар алдартай одоо алтан үеийн маань амьд цэрүү мөгдөр ажиллаж исэн. Ийм үед одоо ингээд төгсч ирж одоо тэднийхэн хайр халамж хүмүүжил энэ бүхнээр ингээд циркийн уран бүтээлч болох арга замаа нээж исэн юм. Одоо мартагддаг нэг зүйл байдаг. Тухайн үед бид нарт төгсөөд ирэнгүүт цирк улсын цирк маань хүлээж аваад одоо мэрэгжлийн үнэлэх олгодог юм байсан. Одоо анхны мэрэгжлийн үнэлэхээ бол ардын жүжигчин Данзангугаас хүлээж авч ирсэн. Одоо ардны озрын нэмжт одоо тэнхим гэж байсан юм манай циркэд. Тэр тэнхимдээ одоо төгсөрсөн хүүхдүүдийг хүлээж аваад ингээд мэрэгжлийн үнэлэхээ олгодог, хүлээж авдаг ийм сайхан уламжлалтай байлаа. Ингээд 1976 онд бол ардны озрын нэмжт циркийн Улаанбаатар хотох циркийн сургуулиас 11 одоо бидний 11 залуучууд төгсөөд зөвлөлт улсын Москватын циркийн сургуулиас мөн 22 залуучууд төгсөж ирж залуусын золбоо гэж програм хийж наадмаар анхныхаа тоглолтыг нь шинэ циркийн сайхан байранд ингэж хийж ирсэн сайхан юм шиг санагдаж байх юм. Тухайн үед бол ер нь залуусын золбоо гэж програмыг бол маш гайхамшигтай сайхан програм болж тэгээд анхудаа гадуур билет нь олдохгүй, циркийн билет олдохгүй, бараг л одоо шагнална гэж хэлээд байдаг ийм байдлаар билет яаж их бид нар харж л байлаа. Тийм сонир одоо ард түмэл циркэд маш хайртай дуртай юм байсан үү шүү дээ. Маш их үздэг, циркийг маш их үздэг. Тэгээ цирк бол 7 хоногт ер нь өдөр болгон тоглоно, 1-2 өдөр амраад бусд үед нь бол дандаа тоглолттой бид цирк бол байнга тоглож идэг ийм урлаг байлаа. Ард түмэл маш их дуртай. Ер нь хөдөөнөөс ирсэн хүмүүс бол циркийг үзэхгүй, цирк үзэхгүйгээр буцдаггүй ийм л байсан шүү дээ бид тэр. Тэгээ хөдөө орон нутг руу яв тоглоно баригадаар яв. Сайхан юм уу байлаа. Манай цирк маань энэ шинэ циркийн барилга маань баригдаж 1971 онд ашиглалтанд орж олсноор одоо зориултын юм сайхан орчин үеийн циркийн бүх төрлийн бүх жанр төрлүүдийг хийх бололцоотой юм стандарт хангасан ийм сайхан циркийн барилгатай болсноор бол манай Монголын циркийн урлаг бол одоо асар хурдтай хөгжсөн дэлхийн хэмжээний том аттракцион намруудыг бий болгох одоо энэ нөхцөл бол бүрдсэн. Одоо тэгээд циркийн сургууль маань олон төгсөгчдийг төгсгөж бэлддэг. Тэрийг нь бол улсын цирктэй хүлээж аваад ингээд ажилтдаг. Олон одоо дэлхийн давцанд гарах одоо шаардлага хаалцсан том аттракционуудын тухайн шинэ циркийн барилга ашиглалтанд орсоор бий болсон байдаг. Энэ бол одоо агаарын гимнастик, агаарын нисэлтүүд байна, шийдэх манаас үсгэгчтэй байна. Амтны том темэтакрод, жигэтэд мортны гайхамшигт том аттракционууд байна. Хэцэн дээр Канадад одоо хэцэн дээр явагчд байна. Гэх мэтлээ хөлийн шат гэх мэтлээ одоо их том уран бүтээлүүдийг одоо чухам циркийн шинэ барилга ашиглалтанд орсоор бий болгож хөгжүүлсэн төвхтэй байдаг юм аа. Энд бол манай циркийн сургуулийн төгсөгчд бол маш өндөр гавьяатай, маш манай сургуулийн алдартай багш нар бол маш одоо гавьяатай юм байдаг. Ингээд циркийн сургуулиа төгсөөд би одоо хүртэл энэ цирктэй 40 гаруй жил 45 6 жил ингээд ажиллаад байж байна. Энэ хооронд бол циркийн одоо олон жанр дээр хамтран тоглогч уран бүтээлчтэйгээ ажиллалаа. Дэлхийн олон орноор циркийн одоо урлагийн Монголын циркийн урлагаас орцолж ажиллаа. Мөн дэлхийн олон орн зохиод олон наадмуудад хамтран тоглогч нартайгаа оролцож одоо шагналуудыг бас авчээлаа. Тухайлбал Монте-Карлогийн дэлхийн циркийн тэмцээнд анхудаа акробатын намар одоо манай өвч тамирын гайхамшиг ингэж нөрөө хамтран тоглодог амар жаргал нэмсэр нарынхаа хамт оролцож шагнал авч ирж байлаа. Энэ Монте-Карлогийн наадмууд орсны үндсэн дээрээс анхудаага Америкийн нэгдсэн улсад манай том хөтөлбөр явах үе таалгыг нээж бид бас 50 гаруй хамттай уран бүтээлч манай Америкийн нэгдсэн улсад очиж анхлаа одоо ах トゥ иргэний циркт тохоо одоо Америк дэлхийд нэртэй том циркт анхудаа тоглох гэх мэтлээ. Циркийн урлагт амьдралаа холбосоор маш одоо олон сайхан зүйлүүдийг үзэж харлаа. Монгол циркийн урлагтаа зөвхөн жүжигчнээр ажиллаж байсангүй одоо өдөртөх ажлыг бол сүүлийн жилүүдэд тосч ирсэн. Циркийн урлагтаар циркийн аж ахуй тоглолтын
салбараа тоног төхөөрөмж, амтан малтай холбоотой бүх асуудлыг хариуцсан циркийн аж ахуй орлого дарга ажлыг бол олон жил хийлээ. Циркийн уран бүтээлийн бодлогыг хариуцж идэг уран сайхны зөвлөл зөвлөж байсан. Уран сайхны зөвлөлд бол бага залуу наснаас эхлэн олон жил уран сайхны зөвлөлд бас ажиллаж циркийн уран бүтээлийн бодлогыг наалдартнуудтай хамтран тодорхойлж явлаа. Сүүлийн жилүүдэд бол багшийн ажил чийлэлсэн. Олон жил циркт ажилласан туршлага мэдсэн сурсан бүгдээ залуу хойч үедээ уламжилж үлдээ гэсэн бодлоор бол 2006 оноос эхлээд ажлынхаа хажуугаар бол багшийн ажил хийж хамтлаг байгуулж уран бүтээл өг залуучууд хүүхдүүдэд бас уран бүтээл номер бүтээлийг зааж сургахын ажлыг бол эхлүүлсэн. 2006 онд алдартай ойн жилүүд байсан. Энэ жилүүд тохиолдолд шидэх манзнаас үсгэж гэсэн номер хамтлагийг бол үүсгэн байгуулсан, ажлын үүсгэн байгуулалт сургуулсан. Тэгээд энэ сургуулсан хамтлаг залуучууд маань 2010 онд Өднөр хотод улсын Ухаан хот болдог олон улсын циркчдийн Аз иргэлийн наадмаас мөнгөн цомыг хүртсэн амжилттай олон шилдэг төрөкүүдийг хийсэн амжилттайгаар мөнгөн цомыг авахтай хүртэж байлаа. Ер нь би 2000 онд дээр дурдсан Ухааны тэмцээнд өөрөө хүч тамирын гайхамшигт номероор оролцоод хэдүүлээ оролцоод мөнгөн цом авч ирсэн. Тэгээ хизээ нэгэн цагт өөрийн шавнарыг бий болгоод бүрдүүлээд сайхан уран бүтээл хийгээд шидхванзаас үсгэж сайхан том уран бүтээлийг болгож энэ тэмцээн алдартай энэ том тэмцээн дээр алтан цом авандаа гэсэн юм мөрөөдлийг бол дотроо хадгалж тээж ирсэн. Үүний үндсэн дээрээс 2006 оноос эхлээд тэр хамт тус хамтлагаа байгуулж олон жилийн хөдөлмөр хийсэндээ бидэд шавнартайгаа олон жил хөдөлмөрсөн олон шилдэг төрөкүүдийг бий болгосон. Ингээд энэ шавнар маань дэлхийн бусд орнд зохиогддог Итали, Франц, Герман, Оросын холбоос зохиогддог олон наадмуудаас олон тэргуун шагнал, олон гран-при, олон алтан цомуудыг хүртсэн. Ингээд 2018 онд ахин Ухаанд бид хэд очсон. Энэ шидхвансны хамтлагтай очсон. Бид хэд мөрөөдөлтөд хүрсэн. Олон жилийн өмнөөс үсч мөрөөж авсан. Алтан цомыг төгөөд авсан. Энэ бол шавнараараа маш их багтдаг. Манай хамгийн бага залуу шав тэлэн маань циркийн шилдэг төрөкүүдийг хийж гүйцэтгэсэн. Төмөр хадуул гэж ярьдаг. Төмөр хөлтэй агаарт шидхвансаас 3 иргэсэн. Асар өндөрлөө 4 хэдэн ч метр, 10 хэдэн метр өндөрлөө санал дээр 3 ирж очсон. Олон шилдэг төрөг болтнуудыг хийсэн. Манай энэ хамтлаг маань дэлхийн шилдэг 8 рекордыг эзэмшиж явдаг юм байна лээ. Ингээд олон жил бид бүгд шавнартайгаа хамтарч олон жил хүсч мөрөөдөж хөдөлмөрлөж шаргуу ажилласны үр дүнд энэ дэлхийн том тэмцээнээс 2018 онд алтан цом авч ирсэн. Энэ бол зөвхөн бид бүгдийн юу биш амжилттай манай циркийн урлагийн манай циркийн сургууль төгсөгчдийн манай циркийн сургуулийн энэ төрлөختний нэг хайртай сургуулийнхаа 80 жилийн зориулж бид бүхнээс барьж байгаа том бэлэг юм аа. Амжилт юм аа л гэж ингэж үздэг. Энэ бол бид шууд өөрснөө ингэж хийгээд бүтээсэн зүйл биш. Энэ циркийн манай Ахмад алтан үеийнхэн бид бүгдийн олон жилийн хөдөлмөр уламжил дээр тогтсон юм. Ер нь манай циркийн урлаг бол өнгөрсөн ирээд өгсөн 3 цагийн эхлэхэн дээр тогтдог юм урлаг. Ахмадын асар баялаг туршлага хөдөлмөр энэ бүх уламжил дээр тогтож шинэ үеийнхэн маань намайг хэд уламжилж явдаг. Ер нь дэлхийд даяараа манай циркийн урлаг бол нэг хэлтэй, нэг төрөвхтэй. Энийг бол өөрийн улс орныхаа онцлог, соёл, уламжил, ёс заншилтай холбон өөрийн үндэсний хэлбэрт оруулж ингэж явдаг ийм гайхамшигтай урлаг. Дэлхийн циркийн урлагийг бол дэлхийн бүх орны үзэгчтэй ойлгодог. Хөөгт бол багчуудаас эхлээд өндөр настангууд бүх насны хүмүүс шашин шүтлэг, яс үндэс, улс орон хэл хязгаар гэж байхгүй юм урлаг. Энэ нүгүрэг бол маш гайхамшигтай урлаг гэж би боддог. Манай шавнар, манай Монголын циркчд, уран бүтээлчд, төгсөгчд маань дэлхийн улс орон болгонд ажиллаж амьдарч байна. Ингээд би хүмүүст ярьж гайхуулж ярих юм дуртай нэг үг байдаг. Манай Монголын циркчдийн толгой дээр нарж ингэдэг юмаа гэж би ярьдаг. Энэ бол дэлхийн бүх улс оронд манай циркийн урлаг, уран бүтээлчд ажиллаж амьдарч байна. Уран бүтээлээ төлөвлөж Монгол улсынхаа циркийн урлагийн нэр зургийг
Монгол орнод тийм сурцалж явна. Одоо энэ манай би боддог манай циркийн уран бүтээлч циркийн төгсөгчд маань бас одоо улс орондоо маш их одоо тус дэмийг үзүүлж яваа гэж боддог. Мэдээж арилжааны тоглолтоор явж байгаа хүмүүс бол тусгай гэрээтэй цалин хөлстэй явдаг. Энэ бүх цалин хөлс энэ бүх юм бол Монголдо буцаж ирж одоо ар гэрийн амьдрал өөрснийх амьдрал ахуйтай зарцуулж Монгол улстай хөрөнгө оруулж байгаа гэж ингэж ойлгож бодож явдаг юм аа. Ингээд дахин та бүхэндээ энэ гайхамшигтай цирк гэж юм гайхамшигтай Монголд үүсэн бий болсноо. Манай гайхамшигтай сургууль үүсэн байгуулах гэсэн 80 жилийн мэндийг ахин дэвшүүлээ. Та бүхэнд ажиргал сайн уран бүтээлийн өндөр сайхан амжилтыг хүсэж өрөөж байна. Ингээд бид бүхнийг урлагийн бурхан тэгэхээр тэнгэр амжилт хам үргэлж үн мөнхөд ивент итгэж байх хотгой гэсэн ерөөдийг хэлж яриагаад дуусгая.